Нуур болтол уйллаа гээд нулимс ямар барагдах биш дээ. Нууцхан гунигаар усаллаа гээд аав маань ямар сэрэх биш дээ. Үүдэн хоймрын зайнаас зураг нь ирээ тэврэх биш дээ. Үүлэн чөлөөний наранд газар дэлхий сэргэх биш дээ. Эвхээ доргисон дээл нь тэврээд намайг өмөрлөх биш дээ. Ивээлээ дүүрсэн нурууд нь эвлээд намайг үнэртэх биш дээ. Гэрийн хоймрыг цөөрхэд би тэлж хэвтээд ч нэмэргүй. Гартаам сайхан хөөрхөн тамхи дүүргээд ч эзэнгүй. Өөх тосон халиран байдаг аавын минь том аяга өөдөө хорон надаас буян нэхэх шивүүтэй захиад хэлсэн үгийг нь дахиад хэлвэл сонсомоор байна. Зүүдэндээ аавтайгаа уулзъя гэж зүүдэн хүртэл захиалмаар байна. Зориод очих аав гэж гэлээ би тэврээд үнс үртээ билээ би. Би аав шиг аав.